Хясалтынхаа 6 гишүүн хясаа тоор шингэж хийж гэж байна. Таны дээр нь яваа байж суртах. Яг зүгээр хэд хэдэн асуудал байна. Нэгдүгээрт нь сонгуулийн хууль гэдэг маань бас нэг тийм өдр болгон өөрчлөгдөдөг зүйл биш л баймар байгаа юм л да. Ягаад гэвэл сонгуул гэдэг маань бол бас нэг нэр хүндтэй байх хэвээр, ихтгэл даах байх хэвээр, сонголт хийсэн ард иргэд маань бол бас сэтгэл хангалуун байхыг анзаарах хэвээр бол гэдэг. Тэр утгаараа бол энэ сонгуулийн хуулинд бол нэлээд тулхтай хандчихлаа. Шийдэх хэвээр бол өгсөн нэгдүгээр тиймсэн байгаа. За хоёрдугаарт нь бол сонгууль маань өөрөө Монголын сонгуулийн хуулиараа дамжуулаад энэ төрийн эрхийг барих үйл ажиллагааны төлөөллийн бүрэн дүрэн хангах асуудал бол их чухал байгаа юм. Тэр үднээс нь аваад үзэх юм бол сүүлийн үед бол нэлээд том гажуудал гараад байгаа. Тухайлбал одоо 30-40 мянган сонгогчтой нэг тойрог байхад бараг 200-аад мянган сонгогчтой тойрог бас байж байгаа жишээтэй. Тэгэхээр ч одоо үнэхээр л харилцаа адилгүй болчиход байгаа үст тийм ээ. Тэгээ тэр утгаараа бол сонгогч болгоныг бас нэг төлөөлөх тэр төлөөллийн тэгш хангаж өгөх шаардлага бол байгаа л да. Баяд энэ утгаараа бол сонгуулийн тойргуудыг эргэж харах сонгогчдийн тоо тойн бас нэг уйлдуулж өгөх тийм шаардлага бол байгаа. Тэгээ тэр утгаараа л одоо энэ хуулийн төсөл маань өргөн баригдаж гин гэж би ойлгож байгаа. Энэ үднээс нь аваад үзэх юм бол би бол дэмжих ёстой л гэж бодож байна. Усны хуулийн нэг тогтоол аваад байгаа хүний хэрэг тэр тогтоолоор бол өөрчлөх боломжгүй гэдэг байсан юм уу? Гэхдээ тэгэхдээ эргэцсэн хувьд бол холбогдох байнгын хороод байж байгаа шүү дээ тийм ээ. Тэрэн байгуултын байнгын хороо байж байгаа, хөлцөн байнгын хороо байж байгаа. Тэр бол одоо манай Монголын шилдэг хүмүүсийг л цуглуулал мэрэгжлийн зүгээс нь үнэлтэлдөгөл орж ирэх хэрэгтэй байлгүй дээ. Одоо ирж тасуулах юм бас эхлээ өнөөс зарлж ивээ гэдэг нэг санал болоод байна. Та юу мэдсэн юм бэ? Надад бол мэдээлэл алга зүгээр сони хэвлэл дээр бол тиймэрхүү яриа гарсан байналаа. А зайлшгүй шийдэх ёстой асуудлууд байгаа бол одоо шийтгэхээс өөр яах вэ гэсэн л тийм бодолтой байна. Гэхдээ зүгээр яг банкын зайлшгүй одоо тийм ээлж тус чуулган зарлах хэмжээнд байна уу үгүй юу гэдэг нь сархал ёстой байх л та. Сони хэлцүүлэлт бол бодлоо банкуудын ер нь их монопол байна. За ер нь яг өөрсдөө ингээд зүрхэнд ашиглахгүйсэн хэлчихээс ер нь гадны банк оруулж ирэхэд манайд ер нь боломж их бий. Яг үүтэ энийг бол би хэрвээ зөв ойлгож байгаа бол нэх улаарад эсэргүүцээд байх юм байхгүй. Нэх сүрхи өрийн хашгараад дэмжиж байхын ч хааш нэлийн бодцтой л оруулж ирэх хэрэгтэй байхгүй. Тухайлбал манай арилжааны банкнууд өөрсдөө санхүүжилтийн их үсвэрийг гаргаж өгч чадахгүй байгаа. Хэмжээ нь өрөхгүй байгаа. Цар хүрээ нь өрөхгүй байгаа юм энэ төр бол яагаад одоо бусад банкнууд үйл ажиллагаа явуулж болтгүй. Тэ мэ? Тэр мэр юмнууд ингээд нэг жоохон уян хатан хандгал ёстой юм л даа.